MBC-ний ус мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Өнөөдөр олон улсын охидын эрхийг хамгаалах өдөр тохиож байна. Улс түншлэл 2019 үзэсгэлэн худалдаа зохион байгуулагдаж байна. Такси үйлчлэгийн эрхлэгчдийг хамруулсан сургалт зохион байгууллаа. Статистик хөгжилд хөтлөгч хүч сарын аяныг эхлүүллээ. Next Electronics-ийн Өвс аймаг дахь салбар байгуулагдсны 5 жилийн ойн хямдралтай худалдаа зарлагдлаа. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. 2012 онд нэгдсэн улсын байгууллагаас жил бүрийн 10 дугаар сарын 11-ний өдрийг олон улсын охидын өдөр буюу охидын эрхийг хамгаалах өдөр болгон тэмдэглэж ирсэн уламжлалтай. Энэ жил охидын өдрийг охидын хүч тасралтгүй үргэлжлэлээр уриатаагаар 7 дахь жилдээ тэмдэглэл өнгөрүүлж байна. Аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар болон аймгийн эмэгтэйчүүдийн холбооноос охидтой хамтдаа хамгааллыг хэлэлцүүлэхийг зохион байгууллаа. 2012 онд нэгдсэн үндэсний байгууллагаас жил бүрийн 10 дугаар сарын 11-ний өдрийг олон улсын охидын өдөр буюу охидын эрхийг хамгаалах олон улсын өдөр болгон зарлаж, охидын эрхийг сурталчлах, хүйсээр нь ялгуурлах, хүйсийн тэгш бус байдлыг шийдвэрлэх, хүчирхийлэлд өртөж байгаа охидод туслахыг уриалдаг. Энэхүү өдрийг жил бүр дэлхийн нийтээр тодорхой уриалга чиглэлийн дур тэмдэглэл өнгөрүүлдэг бөгөөд энэ жил охидын хүч тасралтгүй үргэлжилсээр уриатаагаар 7 дахь жилдээ тэмдэглэл өнгөрүүлж байна. Аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар Монголын эмэгтэйчүүдийн холбооны Өвс аймаг дахь салбар зөвлөлөөс охидтой хамтдаа хамгааллын уулзалт хэлэлцүүлгийг ойрд хөгжим жижигэн театрт зохион байгууллаа. 10 сарын 11-ний өдөр дэлхийн охидын өдөр тэмдэглэлт өдөр тохиож байна. Энэ өдрийг тохиолдол нь манай аймгийн хувьд бол үндсэндээ Монголын эмэгтэйчүүдийн холбоо санаачлан төрийн болон төрийн бус байгууллагууд хамтран энэ үйл ажиллагааг бол тэмдэглэлт өдрийг зохион байгуулж байна. Тэгэхээр Монгол улсын хэмжээнд бол охидын хүч тасралтгүй үргэлжилсээр гэдэг уриатаагаар 21 аймаг 9 дүүрэгт бол энэ арга хэмжээ зохион байгуулагдаж байгаа. Энэ жил бол 7 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа арга хэмжээ юм аа. Тэгэхээр энэхүү охидын өдрөөр бид нэр зохион байгуулж байгаа энэ хилцүүлэг зөвлөгөө маань ямар утга учиртай яагаад зохион байгуулж байгаа бэ гэхээр өнөөдөр Өвс аймгийн хувьд Өвс аймаг гэлтгүй Монгол улсын хувьд бол үндсэндээ охидын өмнө тулгамдж байгаа асуудал тэр тулгамдж байгаа асуудлын шийдэх гарц шийдлийг нь олох хүүхдүүдийн дуу хоолойг өөрснөөс нь сонсох гэсэн ийм зорилготойгоор бид энэхүү үйл ажиллагааг зохион байгуулж байна. Тэгэхээр үндсэн илтгэлүүд маань явсан хүүхдүүд саналаа гаргаад энэ хийж байгаа хилцүүлгээс цаашид Өвс аймгийн хүүхдүүдийн өмнө охидын өмнө хөгүүдийн өмнө тулгамдж байгаа асуудлыг үндсэндээ шийдэх хүүхдүүдийн дуу хоолойг сонсох шийдвэр гаргахад хүргэх энэ хилцүүлгээс бас цаашид боловсролын орчинд, эрүүл мэндийн орчинд, захим орчинд гээд хаана хүүхдийн эрх зөрчигдөж байна вэ гэдэг уриалга бас энэхүү хилцүүлгээс гарах юм аа. Өнөөдөр олон улсын охидын өдөр тохиож байна. Энэ өдрийг тохиолдуулна Өвс аймгийн эмэгтэйчүүдийн холбооноос охидтой хамтдаа хамгаалъя гэдэг уулзалт хэлэлцүүлгийг зохион байгуулж байна. За энэ хэлэлцүүлэг маань дотроо 3 хэсгээс бүрдэж байгаа. За эхний хэсэг маань өсвөрийн эхний өнөөгийн байдал охидын эсрэг гэмт хэргийн хүчирхийллийн асуудал гэсэн сэдвийг хөндөж байна. За өмнө үндсэн хэлтгэлээр манай гэр бүл хүүхэд залуучдын газрын дарга за мөн аймгийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүгч мөнгө цаяа гэсэн ийм 2 хүн бол үндсэн хэлтгэлийг тавьж байна. За энэ илтгэлийн модератороор би өөрөө ажиллаж өмнөөс гадна панелистуудаар прокурорын газрын прокурор, инктуул, за цагдаагийн газрын мөрдөн байцаах тасгийн мөрдөн цагдаагийн ахлагч дэслэгч алтан гэрэл, за мөн аймгийн удирдлагууд, түүнээс гадна холбоодын албан тушаалтнууд бүгдээр хамтран оролцож байна. Хоёр дахь хэсэгт маань өсвөр үеийнхний дуу хоолой гэдэг хэсэг байгаа. За энэ хэсэгт бол үнэхээр хүүхдүүд маань аль аль нь юуг ямар асуудлыг хөндөж ярихыг томчууд маань сонсно. За түүнээс гадна үе тэнгийн охидгүй өөрсдийнхээ яриаг бас сонсно. Тийм учраас аймгийн хүүхдийн нэгдсэн зөвлөлийн дарга нь бол өсвөр үеийнхнийхээ нэгдсэн тулгамдсан асуудлаа ярина. За охидын болон хүүхдийн клубууд маань өөрийнхөө гарц шийдлийг ярьсан ийм хамтар саалан дотны яриа болно. За ингээд эцэстэн бас бид өхөн хүүхд төгчдийнхаа оюуны хөрөнгө оруулалт гэж тэдний сэтгэл зүйг ирээдүйрөө эрнүүн тэмүүлэлтэй сайхан явуулахын тулд Монголын оюутны холбооны ерөнхийлөгч Батторжоор бас гэрэлтэй ирээдүй хамтдаа хөгжөөгдсөн сайхан сэдвээр бас лекц уншуулах ийм 3 бүрэлдэхүүн хэсэгтэй охидтой хамтдаа хамгаалъя гэдэг уулзалт хэлэлцүүлэг зохион байгуулж байна. За өнөөдөр бас олон улсын охидын эрхийг хамгаалах өдөр болж байгаа. За энэ өдрийн мэндийг бас Өвс аймгийнхаа 16 мянган гаруй охидуудтай бас хүргэе.
За дээр нь өнөөдөр бас энэ охтын эрхийг хамгаалах өдөр гэдэг бол өнөөдөр Сведийн одоо нийгмийн анхаарлыг татаад байгаа одоо өсвөр насны охтуудын одоо хүч хэрхийлэлт өртөх явдал бас нэлээд их байгаа. Тэгэхээр бас энд бас манай нийгмийн салбарт бас томчууд одоо бүгд одоо энэ охтын эрхийг хамгаалах, охтыг одоо хүч хэрхийлэлээс хамгаалах чиглэлээр бас хүмүүр одоо анхаарлаа хандуулах ёстой. Зөвхөн одоо төрийн байгууллагууд энийг дэмжих биш одоо олон одоо төрийн бус байгууллагууд, эцэг эхчүүд, насран хамгаалагчид, томчууд байна бас энэ охтуудаа бас хүч хэрхийлэлээс хамгаалах чиглэлээр хэн болгон бас анхаарлаа хандуулж ажиллах нь зүйтэй байхаа гэж бодож байна. За аймгийн иргэдийн төлөөлөлтийн хувьдаас бас энэ гэр бүлийн хүч хэрхийллийн тухай хууль батгсантай холбоотойгоор ерөнхий боловс сургуулийн сургуулийн хүүхдүүдийн дунд одоо дэмжээ дэмжээн, анхаа дэмжээн гэдэг олон одоо хууль зөрчилсөн, урдсан сэргийлэх ийм одоо сурталчилгааны материал дараах их хүчин нэлээд ажлуудыг бол хийж байгаа. За дээр нь бас энэ Ус аймаг маань бас энэ гэр сохрогчийг хамгаалах байрны асуудлыг бас энэ одоо шийдвэрлээд энийг бол ямар ч ясна ажлуудад явж байгаа. За энэ жилээс бас энэ Азийн хөгжлийн банкны, Дэлхийн банкны төсөл хэрэгжиж байгаа. За энэ төслийн хүрээнд бас энэ гэр сохрогч хамгаалах байрыг одоо шинээр одоо их засвар хийж байрны асуудлыг шийдвэрлээд ингээд орон нутгаас одоо байрны асуудлыг шийдвэрлсэн байгаа. Энэ их засвар ажлыг одоо утгахгүй ингээд хийн. Энтэй холбоотойгоор бас манай аймагт бас энэ хүч хэрхийллийн одоо гэр сохрогч хамгаалах байрны асуудлыг энэ жилд ямарсан ажил нь эхлэх байх. За энд бас энэ энтэй холбоотойгоор энэ манай аймагт бас төсөл хэрэгжинтэй энэ бас төслийн нэг ажилт нь бас шалгаруулж авна. За энэ бас одоо нийт сонгон шалгаруулалт нь зарлагдсан байгаа. Тэгэхээр бас энэ асуудлаар цаашдаа бас өнөөдрийн энэ хилцүүлгийн үр дүнгээс бас нэлээд олон асуудлууд бас гарч ирэх ба. Энэний мороор бас мэдээхэн бас 20 онд хийх ажлынхаа төлөвлөгөөнд бас энэ охтынхаа нийгмийн асуудал, охтынхаа хүч хэрхлээс хамгаалах чиглэлээр гарч ирж байгаа санал энэ талаар бас энэ 20 оныхыг энэ төрлийн салбар зөвлөлийн ажлын төлөвлөгөөнд тусгаж энэ талаар бас ажлыг үүсгэн. За дээр нь бас утгагүй бас аймгийн иргэдийн төлөөлөгчтэй хурал хуралдана. За энэ бас энэ 20 оны эдийн засгийн нийгмийн хөгжил хүндсэн чиглэлдээ бас өнөөдрийн хилцүүлгээс гарч байгаа асуудлуудыг бас тусгаж энэ талаар бас нэлээд оривтой ажил зохион байгуулах. За шаардлагатай одоо хөрөнгө санхүүгийн асуудлыг бас шийдвэрлэх ийм боломжуудыг бас асуудлуулж ажиллана гэж бодож байна. Манай аймгийн хэмжээнд тгээс 17 насны 15,810 охид байгааг нь 699 нь 2019 онд шинээр төрсөн 4,394 өсвөр насны охид, 4,494 7-оос 12 насны охид, 2,938 13-аас 15 насны охид байгаа юм а. Аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар Ус аймгийн эмэгтэйчүүдийн холбоо хамтран охидын дуу хоолойг сонсоход тэдний өмнө тулгамдж байгаа асуудлыг бодиттой шийдвэрлэх, охидын эрхийг хамгаалахад хөвгүүд болон аав нарын оролцоог нэмэгдүүлэх зорилгоор хэлэлцүүлэг уулзалт зөвлөгөө нөлөөлөл ажлыг зохион байгуулан ажиллаж байна. Дараагийн мэдээ. Аймгийн засаг даргын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн зорилтонд тусгагдсны дагуу Улс түншлэл 2019 үзэгсэлэн худалдаа болон Чицэрганы баярын арга хэмжээ энэ сарын 11-12-ны өдрүүдэд зохион байгуулагдаж байгаа бөгөөд арга хэмжээний нээлтийн үйл ажиллагаа Геон Батрын талбайд эхэллээ. Аймгийн засаг даргын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн зорилтонд тусгагдсны дагуу Улс түншлэл 2019 үзэгсэлэн худалдааг энэ сарын 11-12-ны өдрүүдэд Геон Батрын талбай болон Бөхөө өргөнд тус зохион байгуулж байна. Тус арга хэмжээний нээлтийн үйл ажиллагаа Геон Батрын талбайд боллоо. Иргэн аж ахуй нэгж хоршоо нөхрөлийн үйлдвэрлэсэн бүтээгдэхүүн үйлчлэгийг дэмжин урамшуулах, сурталчлах, бизнес эрхлэгчдийн бизнесийг дэмжих, орлогоо нэмэгдүүлэх, байгууллагуудад бизнесийн шинэ харилцаа зах зээлийн холбоо тогтоох зорилготой тус үзэгсэлэн худалдааны хүрээнд намрын ногоон өдрүүд Чацарганы баяр жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн бүтээгдэхүүний үзэгсэлэн худалдаа, шилмэл бал худалдаа зэрэг 4 чиглэлээр олон нэр төрлийн бүтээгдэхүүнүүд дэлгэгдлээ. Жишээлбэл одоо уламжлалын зохион байгуулагддаг улс түншил, намрын ногоон өдрүүд, Чацарганы баяр мөн одоо жижиг дунд үйлдвэрлэгчдийн бараа бүтээгдэхүүнийг сурчлах иймэрхүү арга хэмжээ зохион байгуулагддаг. Тэр одоо өнөөдөр одоо зохион байгуулагдж байна. Тэгэхээр энэхүү арга хэмжээнд маань улс нутгийн маань
баялаг бүтээгчнэр, үйлдвэрлэгчнэр, газар тариалан эрхэлж байгаа бүх одоо ард иргэд аж ахуйн нэгжүүд бол оролцож байгаа. Тэгэхээр энэхүү арга хэмжээний хүрээнд бол эрүүл хүнс, Увс аймгийн нутаг дэвсгэрт үйлдвэрлэж байгаа, тариалж байгаа эрүүл хүнс, бараа бүтээгдэхүүнийг одоо үйлдвэрлэж байгаа бараа бүтээгдэхүүнийг сурчлан таниулах, ард иргэдэд одоо эрүүл хүнсээр хангах энэ чиглэлээр бол төлхөө анхаарч байгаа. Тэгээд энэ арга хэмжээ маань 2 өдөр зохион байгуулагдана. Энэхүү арга хэмжээнд бол 19 сумаас үйлдвэрлэгчнэр, газар тариалан эрхлэгч, баялаг бүтээгч бүгд оролцож байгаа. Дээр нь шилмэл малын үзэсгэлэн худалдаа бас зохион байгуулагдж байгаа. Тэгэхээр энэ бас Увс аймгийн хэмжээнд бол шилмэл малыг одоо бусад сумуудаа, бусад одоо малчидаа бас таниулах, мөн худалдах, арилжих, захиалах авах бүх одоо боломжууд нь одоо бас нэгдсэн иймэрхүү арга хэмжээ болж байна. Тэгээд энэ жилийн хувьд бол бас манай аймгийн хэмжээ, Монгол улсын хэмжээнд бол атар газрын эзэмшин 60 жилийн болж байгаа. Тэгэхээр одоо энэ бас онцлог байгаа. Тэгэхээр манай газар тариалан эрхэлж байгаа манай Увс аймгийн маань тариаланчид маань энэ жил ариун их ургац авч байгаа. Жишээлбэл 14 сум гэгч нь сүүлийн 30 жилд аваагүй ургацыг бол авсан. Энэ бол гаагаас дунджаар бол 25-аас 30-40 центнер хүртэл одоо ургацыг хурааж авч байна. Одоо ургац хураалтын байдал бол 40% явагдаж байна. Тэгээд удахгүй нэг 10 хоногийн дараа бол ургац хурааж дуусна. Тэгээд энүүгээрээ яах вэ гэхээр улс нутгийн одоо хөрсөн дээр одоо эрүүл хүнс, эрүүл одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэх энэ чиглэлээр одоо бид бүхэн бас төлхөө анхаарч ажиллах хэрэгтэй гэж ойлгож байгаа. Дээр нь энэ үйлдвэрлэгч, тариаланчдын маань орлого бас нэмэгдэж явах хэрэгтэй. Жил бүр одоо нэмэгдэж, бараа бүтээгдэхүүний нэр төрөл, тоог хэмжээ нэмэгдэж, ингэж мөн одоо дотооддоо буюу гадагшаа экспортлох чиглэлээр бас төлхөө анхаарч ажиллахыг бас бид бүхэн бас бодлогын хувьд бол одоо дэмжиж ажиллаж байгаа. Энэ жилийн Увс түншлэл 2019 үзэсгэлэн худалдаа нь өргөн хүрээнд зохион байгуулагдаж байгаа бөгөөд хямдралтай худалдааг зохион байгуулж байгаагаараа онцлог болж байгаа юм. Хямдралтай худалдаа маргааш буюу 10 дугаар сарын 12-ны 2-оос 3 цагийн хооронд Геонбаатарын талбайд зохион байгуулагдах юм байна. За энэ жилийн онцлог гэвэл ус үйлчлэн үзэсгэлэн худалдаа маань арай өргөн хүрээтэй зохион байгуулагдана. Дээр нэмэг хэлэхэд энэ жил бас хямдралтай худалдаа гэдэг ажил зохион байгуулахаар болсон байгаа. Энэ нь болохоор 12-ныхаа өдөөс хойш 2-оос 3 цагийн хооронд бид хямдралтай худалдаа зохион байгуулахаар болсон. Энэ бол хүнсний ногоо, жижиг дунд үйлдвэрлэгчид, цагаан нэдэ, мөн часарганы бүтээгдэхүүн дээр энэ худалдаа бүгд зэрэг зохион байгуулах юм байгаа. Инхээр манай аймгийн худалдан авагчид маань маргааш бас идэвхтэй оролцож энэ хямдралтай худалдаанаас хүссэн бүтээгдэхүүнээс худалдан авах боломжтой байгаа. За маргааш буюу 10 сарын 12-нд маань Часарганы баяр энэ Геонбаатарын талбайд зохион байгуулагдана. Энэ үеэр бол маш олон тэмцээн, уралдаан зохион байгуулагдах юм байгаа. Уралдаан тэмцээн болгон шагнал урамшуултаа байгаа. Дээр нь нэмэг хэлэхэд бол Часарганаар баяжуулсан бүтээгдэхүүний үзэсгэлэн худалдаа гарна. Энэ амталгаа явагдана. Ийм учраас бол ард иргэд маань бүтээгдэхүүний амталгаа, Часарганаар хийсэн баяжуулсан бүтээгдэхүүнийг үзэж танилцаж мөн тэрийг сурахад цаашаа чиглүүлж явах боломжууд бол нэгдэх гээд байна. 2019 түншлэл үзэсгэлэн худалдаанд олон төрлийн бүтээгдэхүүнээр оролцсон. Хүнсний нугаа, башилсан, салаад, тэгээд помидор өгсөн янз бүрийн зүйлээр сармис тийм зүйлээр оролцож байна. 18 төрлийн бүтээгдэхүүн манайх үйлдвэрлэдэг. Өөрийнхөө хийсэн бүтээгдэхүүнийг ард түмэндээ сурталчилж байж байгаагаар онцлог гэж үзэж байгаа. За би Тэссумын 10 дугаар багаас ч оролцож байна. Аруул шартус, өрөмний шартус, аруул шимийн алк, гар маасалтай игээд оролцож байна. Бидний энэ ажил амьдралыг хийгээд үнэлээд ийм сайхан юу зохион байгуулж байгаа бидний амьдрал өчнөө нэг хувь намир орж байна. Тэссумаас нэрэн төрлийн бүтээгдэхүүнтэй маш олон хүмүүс хөрөлцсөн ирсэн байна. Энэ гар урлын юмчлаа янз янзын материалын өөрсдөө авч ирээд игээд нэг ягнанд биднэрийгээ зогсоод бүгдээрээ борлуулж байна. Өглөөнөөс нар өчнөө нэг ааруул цагаан идэм борлуулаа маш их баяртай байна. Би одоо энэ дээл тэгээд энэ хээдлэл тэгээд ширмэл тэгээд юу идлэл нөгөө аасрууч гэрээ тэмэл юмар оролцож байна те. Ачаал бүгдэлтэй байлгүй яах вэ? Одоо нэгэ зараад ингээд борлуулаад бас 5 цасны хашиг орлогыг одоо авчих нь ашигтай гэж үзэж байна.
Үзэсгэлэнгийн үеэр иргэдэд ургамал хамгаалал, цацрагны сорт, ач холбогдол бүтээгдэхүүний чанар, эрүүл ахуйн талаар мэдээлэл өгөхөөс гадна сэтгэлд нийцсэн борлуулалт, сайтай бүтээгдэхүүн импорт, орлого бүтээгдэхүүн, хамгийн идэвхтэй оролцсон сум, цацрагны шилдэг бүтээгдэхүүнийг шалгаруулж, шагнаж урамшуулах тул иргэд аж ахуйн нэгж тариламжтыг идэвхтэй оролцох нь чухал юм а. Дараагийн мэдээ. Тээврийн цагдаагийн албанаас орон даяар зохион байгуулж буй дураараа биш дөрмээр аяны хүрээнд аймгийн цагдаагийн газраас аймгийн хэмжээнд таксины үйлчилгээ үзүүлж буй жолооч нартай шинээр мөрдөгдөж байгаа замын хөдөлгөөний дүрм, замын хөдөлгөөнд соёлтой оролцох талаар сургалт зохион байгууллаа. Замын хөдөлгөөний аюулгүй байдлын үндэсний зөвлөлийн шийдвэрийн хэрэгжилтийг хангах ажлын хүрээнд зам тээврийн осол хэрэгээс урьдчилан сэргийлэх, автозамын хөдөлгөөнд оролцогчдын сахилга хариуцлагыг дээшлүүлэх, хөдөлгөөнд оролцогч нарын сөрөг хандлагыг өөрчлөх, төлөвшүүлэх зорилгоор цагдаагийн ерөнхий газар, төрийн болон төрийн бус байгууллагууд хамтран дураараа биш дөрмээрээ урьдчилан сэргийлэх соён гэгэрүүлэх нөлөөллийн нэгдсэн арга хэмжээг орон даяар зохион байгуулж байгаа юм. Энэхүү арга хэмжээний хүрээнд аймгийн цагдаагийн газраас аймгийн хэмжээнд такси үйлчлэгээ эрхлэгч жолооч нартай зориулсан сургалтыг зохион байгууллаа. Тээврийн цагдаагийн албанаас зохион байгуулалт нь явагдаж байгаа. Дураараа биш дөрмээрээ аяны хүрээнд Овс аймгийн зам цагдаагийн тасгаас тодорхой хэмжээ авч явуулж байгаа. Үүнд Овс аймгийн хэмжээнд замын хөдөлгөөнд оролцож байгаа такси үйлчилгээ эрхэлж байгаа нийт жолооч нарт дураараа биш дөрмээрээ аяны хүрээнд сургалт зохион байгуулж ажиллаа. Таксийн жолооч нарт сая нэг цагийн сургалт орсон. Энэ сургалтаар бол замын хөдөлгөөний дүрмийг сахин биелүүлж, замын хөдөлгөөнд соёлтой оролцох, сургуулийн орчин бүст хурдаа тохируулж явах, мөн зөрчигч болон жолооч хамгаалах хүс хэрэглэх талаар 10-аас доош насны бага насны хүүхдийг харгалзах гүнгээр зориултын суудалд суулгаж явах талаар мэдлэг олгож сургалж явуулсан. За нийт замын хөдөлгөөнд оролцож байгаа жолооч нартай хандаж хэлэхэд дураараа бишээ дүрмээрээ замын хөдөлгөөний дүрмийг сахин биелүүлж замын хөдөлгөөнд соёлтой оролцохыг уриалж байна. Тэгээд тэр нэмэлт хасалт шинээр урсан дүрмүүдийг дайлуулж өглөө. Тэгэл одоо тэр дүрмийн дагаад одоо явж үйлчлэгээ хийх л одоо ёстой байна гэдгийг ойлголаа. Жолооч нарт анхууруулж хэлэхэд би одоо настай хүн би 75 оны жолооч. За тэгвээрээ би их аврагч байгаа юм биш. Ер нь жолооч хүн бол дүрмээр явахд одоо ер нь ямар нэг юм дурддаг л да. За дүрмийн одоо би энэ дэр буруутчиж магадгүй. Нэг хүндлэн гэж бас нэг юм байд юм а жолооч хүн. Кичнээ нэг дүрм байсан ч бас нэг хүлээх үе гардаг. Одоо жишээ нь бол энэ албан газрууд ингээд таксинд орчихсон байна. Шулуун заманд тэргэн өнгөрөөж ухрах ёстой. Тэгтний яарч өөнө нөхрөд нэг жоохон зогсоод уграачхад яах вэ бас. Одоо миний л юм гэсэн байдалтай бас дайрдаг энэ ус. За тэр нэг эргэлтэн дээр бас байдаг. Хоёр талаас оочлсон. Нэг талаас нь их олон дэрг одоо ийшээ зүүн юм баруун зүүн талд эргэждэг. Нөгөө талд нь хоёрхан дэрг багт тэр ихний дэрг гаргачихд бол бас болохгүй юм байхгүй. Тэгээ дараачийн дэргнүүд цуураа аль төгжүүлгүй явчихдаг. Би зүгээр тэгээд хараал явдсан юм. Одоо тэгээ залуучтай ингээд бол нэг бас гүндлэх хэрэгтэй. Заавалч миний зөв гэж одоо дайрч. Тэрнэр одоо ингэж бас нэгэндээ их яагаад их тал дүрмэнд авах нь зөв байх уу? Дүрмээрээ л бол одоо хүн буруутгаа. Сургалтанд 20 гаруй такси үйлчлэгээ эрхлэгч жолооч нар хамрагдсан бөгөөд сургуулийн орчмын бүсэд хэрхэн явах замын хөдөлгөөнд оролцох, 10 хүртэлх насны хүүхдийг зөв тээвэрлэх болон шинээр мөрдөгдөж байгаа замын хөдөлгөөний дүрмийн талаар мэдээллийг авсан юм а. Орсын улсын халимаг улсын Ишикул дүүргийн Пиреволны суурьнд Чингис хаанд зориулсан цорын ганц хөшөө сүндэрлэлээ дурсгалын цогцлборыг нээх ёслолын ажиллагаа лагуу гарагт болсон тухай халимагийн мэдээллийн цахим хуудсанд мэдээлсэн байна. Уг хөшөө 2.5 орчим тонн жинтэй 4.5 м өндөр бөгөөд суурин дээр нь хуучин Монгол бичигтэй суурил нь зохиосон тод үчгээр Чингис хааны нэр болон амьдралын онжлыг сэлжээ. Чингис хааныг өргөн зогсох дөрвөн дайчны хөшөөг суурилуулж түүнийг их хаанд өргөмжилсэн Монгол аймагуудын төг далбайг байрлуулсан байна. Цогцлборыг бүтээх санаачлагыг халимагийн улаан хойч үржүүлгийн үйлдвэрийн удирдлагууд гаргаж тус улсын иргэд бизнес эрхлэгчдийн хандуу тусламжаар бүтсэн байна.
Боловсрол соёл шинжилгээ ухааны спортын яамны сайд Баатар Бэлэг Facebook компани Монгол Тайван Гонконгийг хариуцсан захирал ноён Жорж Чэнтэй уулзаж мэдээллийн технологийн салбарт хамтран ажиллах боломжийн талаар санал солилцлоо. Боловсрол соёл шинжилгээ ухааны спортын сайд хэлсэн үгэндээ олон нийтийн цахим сүлжээг хүүхэд залуус боловсролд олгох гэхээс илүүтэй хүмүүжүүлэлт төлөвшлөлтөнд эергээр нөлөөлж зөв үзэл хандлагыг бий болгоход ухаалгаар ашиглах, цахим орчноос олсон мэдээлэлээ үнэлэх, зөв ашиглах, хуваалцах чадварт иргэдийг сургах зэрэг хамтран ажиллах хэрэгцээ шаардлага байгааг дурдаад урт хугацаанд тодорхой төлөвлөгөөтэй хамтран ажиллах боломжтой гэдгээ илэрхийллээ. Цагдаагийн байгууллагад цахим сүлжээ хурамчиг гэрээ сүлжээний бизнесээр халахвчсан заллих гэмт хэрэг бүртгэгдсээр байна. Тухайлбал таны найз нөхдийн фэйсбүүкээс мөнгө яралтай зээлээж буцаагаад өгье гэсэн чат мессеж ирсэн тохиолдолд цагдаагийн байгууллагууд хандаж шалгуулахыг анхаарууллаа. Учир нь таны болон танай ойр дотны хүн фэйсбүүкээ хакердуулсан байж болох юм. Заллих гэмт хэрэг 2018 онд 2978 бүртгэгдсэн. 2019 он гарсаар 3162 бүртгэгдээд байна. Энэ нь өмнөх оны мөн үеэс 6.7% өссөн байгаа юм. Иймд иргэд та бүхэн их хэмжээний мөнгө баг хүүтэй зээлэн дансанд мөнгө шилжүүлснээр аздан болон хэмээн харилцаж буй хүн бол гэмт этгээд гэдгийг үргэлж санаж мессеж бичихгүй байх, бусдад нууц кодоо алдахаас урьдчилан сэргийлэхийг цагдаагийн байгууллагаас сэрэмжлүүлж байна. Монгол улсад тээврийн хэрэгслийн тоо жилбэр тогтмол өсөж сүүлийн 10 жилд 4 дахин нэмэгдэж 970 мянган тэврийн хэрэгсэл бүртгэгдсэн байна. Тээврийн хэрэгслийн тоо нэмэгдэхийн хэрээр ослын тохиолдол жилбэр ихсэж байна. Сүүлийн 3 жилд буюу 2016-аас 2018 онд хөдөлгөөний аюулгүй байдал тээврийн хэрэгслийн ашиглалтын журмын эсрэг гэмт хэрэг 4539 бүртгэгдэж 3380 хүн гэмтэж 1548 хүний амь нас тохирсноос 150 наснд хүрээгүй хүүхэд байгаа юм. Цагдаагийн байгууллагын хөдөлгөөний аюулгүй байдал тээврийн хэрэгслийн ашиглалтын журмын эсрэг гэмт хэрэг зөрчлийн шалтгаан нөхцөлийг арилгах, иргэдэд хор уршигыг нь таниулах, олон нийтийн ойлголт хандлагыг өөрчлөх, оролцоо дэмжлэгийг нэмэгдүүлэх зорилгоор яарад яах вэ? Үйлчлэн сэргийл гаргах хэмжээг энэ оны 4 дугаар сараас эхлэн 3 сарын хугацаанд иргэд олон нийтийн дэмжлэгийн оролцоотой зохион байгуулсан дээрх хугацаанд орон нутгад үйлдвэрлэх хөдөлгөөний аюулгүй байдал тээврийн хэрэгслийн ашиглалтын журмын эсрэг гэмт хэргийг өмнөх оны мөн үетэй харьцуулахад 9.2%-аар буурсан үр дүн гарсан байна. Дэлхийн 17 оронд явуулсан сэтгцэн эрүүл мэндийн судалгаанд 20 хүн тутмын нэг нь сүүлийн 1 жилийн дотор сэтгэл гутралд орж байсан гэсэн судалгаа гарсан байна. Сэтгэл гутрал голдуу залуу наснд эхэлдэг учраас хүн нийгмийн амьдралд сөргөөр нөлөөлж удаан хугацаанд хөдөлмөрийн чадвараа алдах эрсдэлд оруулдаг. Улсын хэмжээнд хөдөлмөрийн чадвар алдсан нийт иргэдийн 15%-ийг сэтгцэн эмгэгтэй хүмүүс эзлэж байна. Үүний 2.3%-ийг нь сэтгэл гутрах эмгэг эзлэж байна. Монгол улсад 2013 онд хийгдсэн зөнхлөн тохиолдох сэтгцэн тархалтын судалгаагаар 6.6% сэтгэл гутрах эмгэгтэй байна. Ингэж сэтгэл гутрах эмгэг нь хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн тоог нэмэгдүүлдэг ба сэтгэл гутралын сөрөг үр дагавар нь амиа хорлох явдал болдог байна. Манай улсад 1992-оос 2013 онд хийгдсэн судалгаагаар жил ирэх тусам амиа хорлох тохиолдлын тоо нэмэгдсээр байна. Энэ нь нийгмийн эдийн засгийн байдалтай холбоотой байдаг нь харагдсан. Тиймээс амиа хорлолт нь нийгмийн тулгымцсан асуудал учраас амиа хорлолтоос урьдчилан сэргийлэх ажилд нийгмийн олон салбар түүний дотор эрүүл мэндийн салбар, боловсрол, хөдөлмөр, хөдөө аж ахуй, бизнес, шударга ёс, хууль эрх зүйн батлан хамгаалах, улс төр, хэвлэл мэдээлэл зэрэг салбарын хамтын ажиллагаа шаардлагатай байдаг байна. MBC News мэдээллийн хөтөлбөр тодорхойлол болонгаар үргэлжлэж байна. Монгол улсад статистикийн албан үүсэж хөгжсөний 95 жилийн ном баярыг тохиолдуулна. 2019 оны ажлын төлөвлөгөөнд тусгагдсны дагуу Улс аймгийн засаг даргын дэргэдэх статистикийн хэлсээс статистик мэдээллийн чанар ашиглалт болно. Түүний хэрэглээг нэмэгдүүлэх зорилготой статистик хөгжөлд хөтлөгч хүч сарын 1-нд эхлүүлээ. За Монгол улсад статистикийн салбар үүсч хөгжсөний 95 жилийн ол одоо энэ онд тохиож байгаа.
статистикийн тэмдэглэлт өдөр маань бол 11 сарын 11-ний өдөр бол одоо бид бүхэн тэмдэглэлт өдрөө ухтаад одоо сарын аяныг зохион байгуулад бол одоо уламжлал болсон байгаа. За энэ удаа мөн уламжлал болгосон статистик хөгжилд хөтлөх хүч юмаа гэсэн энэ ураанд орол сарын аянаа өнөөдрөөс эхлэн зарлан зохион байгуулж байна. За энэ сарын аянаараа бол бид бүхэн статистикийн үйл ажиллагаа, статистикийн байгууллагын үйл ажиллагаа, статистикаас гарч байгаа мэдээ тайлан, тооллого судалгааны үр дүнгуудыг одоо хэрэглэгчтэй, аймгийн удирдлагууд, бодлого боловсруулагчид, байгууллагуудын удирдлагуудад болон эрхэм хэрэглэгч нартай бол одоо хүргэх зорилгыг бол тавьсан байгаа. За тэгээд энэ аяныхаа хүрээнд бол бид бүхэн бол үе шаттайгаар маш олон ажлуудыг зохион байгуулахаар одоо удирдамжаа гаргаад, төлөвлөгөөгийн гаргаад одоо олон нийтэд бол зарласан байна. За үүнд одоо голчлон дурдах юм бол одоо тухайн оны одоо 2019 оны шилдэг багийн засаг дарга шалгаруулах одоо ажлыг бол зохион байгуулна. За энэ маань бол одоо сарын туршид багийн засаг дарга нар маань одоо статистик мэдээ тайлан тэрнийг одоо яаж иргэдэд хэрэглэгчдэд ойлгуулж байгаа, түгээж байгаа, анхаарчныхаа бүртгэл хөтөлтийг одоо яаж сайн хийж байгаа гэдэг үзэх бөгөөд одоо ерөнхийдөө 19 оны хугацаанд одоо оны туршид одоо мэдээ тайлангаа цаг хугацаанд бүрэн сайн өгчээсэн хэсэг гэдэг ажлын үзүүлэлтүүд нь бол харгалзаж одоо багийн засаг даргыг бол шалгаруулж байгаа. За өмнөх онуудад бол одоо бүх 93 багийн засаг даргаас засаг даргыг шилдэг багийн засаг даргыг шалгаруулж байсан бол энэ жил бол одоо 95 жилийн ойтойгоо холбогдуулаад аймгийн төвийн одоо багийн засаг дарганараас шилдгийн мөн сумдын багийн засаг дарганараас шилдгийн шалгаруулахаар болсон байгаа. За мөн одоо уламжлал болсон шилдэг мэдээлэгч байгууллагуудаас бол манай Увс аймгийн хэмжээнд бол 2000 гаруй аж ахуйн нэгжил үйл ажиллагаа явуулдаг. За үүнээс бол 1400 аж ахуйн нэгж нь бол манад сар улирал жилийн давтамжтайгаар мэдээ тайлангаа ол өгч идэг. За энэ байгууллагуудаас бол бид бүхэн одоо шилдэг мэдээлэгч 2019 оны шилдэг мэдээлэгч байгууллага шалгаруулах бас уралдаанаа бол зарласан байгаа. За эндээ одоо юу голчлох юм бэ гэхээр манай статистик мэдээллийг мэдээ тайланг бол одоо цахим системээр өгөх юм бүрэн боломжтой болсон байгаа. За Увс аймаг манаас онлайнаар мэдээ тайлангаа улсад мэдээлж байгаа одоо үзүүлэлтээрээ бас тэргүүлж явж байгаа бусад аймагуудаа. За тэгээд энэ 3 дугаар улирлынхаа мэдээ тайланг одоо онлайнаар 100% одоо хүргэх зорилгоор бол одоо статистикийн хэлтсээр 7 хоногийн одоо нээлттэй хаалганы өдөрлөгийг одоо зарласан байгаа. За энэгээр бол одоо манай электрон мэдээллийн самбар дээр маань одоо хөтөж ажиллана. За энэ хөтөч дээр маань ирээд интернет байхгүй интернетгүй орчинд одоо мэдээгээ гаргаж байгаа аж ахуйн нэгж байгууллагын маань эдийн засгийн нэгтлэнгууд маань хүрэлцэн ирээд одоо заавар зөвлөмжийн дагуу мэдээ тайлангаа онлайнаар шивгэх одоо тийм боломжийг бүрдүүлж өгсөн. За манай улирлын мэдээ бол 21-нд дамждаг байгаа. Энэ 21 хүртэлх хугацаанд бол одоо нээлттэй хаалганы өдөрлөгөөр одоо аж ахуйн нэгж иргэд байгууллагуудын маань мэдээ тайлан гаргадаг хүмүүс маань одоо өргөнөөр ирж оролцох одоо бүрэн боломжтой болж байгаамаа. За дараагийн одоо шалгаруулалт маань бол одоо шилдэг статистикч төрийн байгууллагуудын мэдээ тайлан хариуцдаг нэг одоо статистикч нар байдаг. За мөн сум төрийн сангийн мэрэгчлэлтэн буюу статистик хариуцсан мэрэгчлэлтэнгүүд энэ одоо хүмүүсээсээ одоо хин одоо хамгийн сайн одоо мэдээ тайлангаа цаг хугацаанд бүрэн гүйцэтгэж байгаа. Сум орон нутагтаа статистик мэдээ тайлангийн хэрэглээ ашиглалтыг яаж нэмэгдүүлж сурчилж таниулж чадж байгаа юм бэ гэдэг үзүүлэлтүүдээр нь бол шалгаруулж одоо шилдэг статистикч шалгаруулж байгаа. За энэ аянтайгаа холбогдуулаад бас мөн нэлээдгүй одоо уралдаануудыг тэмцээнүүдийг зохион байгуулна. За энэ уралдаан дээр бол одоо ерөнхий боловсролын сургуулийн ахлах ангийн сурагчид ихтэй сургуулиудын оюутнуудын дунд бол одоо статистик хөгжилд хөтлөх хүч гэсэн статистикийн хэрэглээг одоо бий болгосон одоо илтгэлийн уралдааныг бол бас зарлж байгаа. За мөн одоо статистикийн бүсчилсэн сургалтуудыг бол одоо зохион байгуулсан. Одоо 3 сараас 6 сарын хооронд бол одоо 5 бүстэй сургалтаа бол одоо статистикийн салбарын анхаарчны мэдээ тайлан гаргаж байгаа бүх одоо ажилчтай хамруулад сургалтаа бол зохион байгуулсан байгаа. За энэ сургалтаараа бас бид бүхэн чөлөө цагийг одоо үр ашигтай өнгөрүүлэх үүднээс бол бүсийн аврах шалгаруулах одоо гар бөмбөгийн тэмцээнийг бол зохион байгуулсан байгаа. За энэ тэмцээний одоо ойгоо ухтаад бүсийн аврах шалгаруулах бүсээсээ шалгарсан аваргууд маань цомын төлөө тэмцээнд одоо гар бөмбөгийн тэмцээнийг зохион байгуулж оролцохоор байгаа. За тэгээд энэ ойтойгоо холбогдуулаад сарын энэнийхээ хүрээнд бол одоо маш олон одоо сургалт мэдээллүүдийг бол одоо байгуулах тамгын газар хурлын байгууллагууд төлөөлөгч нарт бол мэдээлэл өгөхөр бол төлөвлөн ажиллаж байна. За тэгээд энэ онд бас энэ 95 жилийн ойг тохиолдуулан хамгийн хийж байгаа онцлог ажил маань бол аймгийн нийгмийн эдийн засгийн танилцуулгыг одоо 1990 оноос
2018 он хүртэлх хугацааны 29 жилийн одоо мэдээллийг багтаасан одоо танилцуулгыг бол одоо гаргасан байгаа. За энийгээ бас одоо хэрэглэгчдэд түгээх нэг дороос одоо олон жилийн динамик үзүүлэлтүүдийг авах бүрэн боломжийг одоо хангаж ажилласан. За статистикийн энэ аяны одоо хаалтын арга хэмжээг бол одоо бид нар драмын театр дээр 11 сарын 11 яг одоо статистикийн тэмдэглэдэг ойн өдрөө одоо 9 цагаас зохион байгуулахаар байгаа. За эндээ бол энэ арга хэмжээгээр бид бүхэн статистикийн салбарт ажиллаж байгаа нийт салбарын одоо ажилтнуудын одоо зөвлөгөөн чуулганыг бол одоо зохион байгуулж энэ хаалтынхаа үйл ажиллагаа хийж уралдаан тэмцээнүүдийн зарласан одоо арга хэмжээнүүдийнхаа үр дүнг танилцуулж ажиллах юм аа. За манай байшин орон сууцны тоолго маань бол баруун бүсийн тоолго бол одоо 7 сарын 20-оос 8 сарын 5-ны хооронд бол одоо зохион байгуулагдаж өнгөрсөн байгаа. За баруун бүсийн маань байшин орон сууцны тоолгын үр дүн маань бол одоо гарч танилцуулагдаж байгаа. За энэ хүрээндээ бол бас бид бүхэн бүх одоо удирдлагууд хэрэглэгч нартай бол одоо тоолгынхаа үр дүн бол танилцуулгаар байгаа. За мөн 2020 оны одоо 1 сарын 8-наас эхлэн хүн ам орон сууцны тоолго маань бол зохион байгуулагдана. Тоолгын бэлтгэл ажлын хүрээнд бол одоо 19 онд бол бас нэлээдгүй ажлыг бол бас өрнүүлж аймгийн тоолгын комисс, аймгийн тоолгын төр товчоо, сум багийн төр товчоонууд бол одоо маш идэвхтэй ажлыг бол бас өрнүүлсэн байгаа. За 2020 оны тоолгын маань онцлог бол бүртгэлийн арга, уламжлалт аргыг бол одоо хослуулан ашиглаж байгаагаар бол бас онцлогтой. За тэгэхээр бид бүхэн 2019 оны 3 сараас эхлээд бүртгэлийн аргыг ашигласан хүн ам өрхийн бүртгэлийн мэдээллийг одоо шинжлэх ажлыг бол одоо эрчимтэйгээр зохион байгуулж бол одоо дуусгасан байгаа. Аймгийн төр товчоо, сум багийн төр товчооны гишүүд маань айл өрхүүдээр орж хүн ам өрхийн мэдээллийн сангийг шинжлэх, хүн ам өрхийн мэдээллийн үзүүлэлтүүдийг одоо айл өрх бүрүүдээр авсан. За энэ мэдээллүүдийг багийн засаг дарга нар маань бол одоо хүн ам өрхийн мэдээллийн сандаа бол одоо шивж оруулж эцсийн байдлаар бол одоо оруулсан байгаа. За энийг бид бүхэн 2020 оны тоолгынхаа үндсэн суур мэдээллийн сан болгож бол одоо ашиглахаар байгаа. Энэ сангаас мэдээллийг нь бол одоо шууд татаж авч 90% мэдээллийн бааз сангаа үүсгээд 10% нь бол айл өрхүүдээр мэдээлэл цуглуулах уламжлалт аргаараа тоологч нар айлуудаараа явж болоод мэдээлэл цуглуулахаар байгаа. Тэгээд манай үндэсний статистикийн хорооноос бол одоо регистршн инсоцигэмэн гэсэн сайтаар бол одоо орж иргэн маань өөрийнхөө мэдээллийг одоо шалгах тэр одоо багийн дарга нарын анхаарчтанд багийн дарга засаг дарга нарын шинжилж байгаа, бүрдүүлж байгаа аймгийн төр товчооны одоо энэ ажлын төлөвлөгөөний дагуу хийгдсэн ажлын үр дүн одоо иргэд маань өөрсдөө үр дүнгийн шалгаад миний мэдээлэл, таны мэдээлэл одоо үнэн зөв орсон байна уугүй байна гэдгийг бол тусгай тийм хаягаар ороод мэдээлэл шалгаад зөрүүтэй мэдээллүүдээ багийн засаг дарга руу одоо илгээх юм бүрэн боломжтой юм систем бол одоо ажиллаж байгаа. За энэ одоо хүрээнд бол бас ард иргэдийгээ регистршн инсоцигэмэн гэсэн сайт руу хандан өөрийнхөө мэдээллийг шалгаж үзнэ үү гэж одоо бас та бүхнээс уриалж байна. За аж ахуйн нэгж байгууллагууд маань онлайн системээр одоо мэдээ тайлангаа хэрхэн яаж оруулах талаар мөн иргэд маань одоо хүн ам өрхийн мэдээллийн санд мэдээлэл одоо яаж шалгах талаар бол одоо манай хариуцсан мэрэгчлэтнүүд танилцуулна. Та бүхэн энд одоо анхаарлаа хандуулна. За хүн амын 20 оны тооллого одоо бүртгэлээр суурлан явагдаж байгаа. За хүн ам өрхийн мэдээллийн санд одоо иргэн таны мэдээлэл орсон байгаа. За энэ мэдээллийг иргэн та яаж шалгах вэ гэхээр интернет хөтөч дээрээ http тодорхойлох 2 цаг тэгээд дашин 2 зураас регистршн-ийн инсоцигэмэн ингэж бичээд орно. За ингээ бичингүүд юу гарч ирэх вэ гэхээр хүн ам өрхийн мэдээллийн сан буюу ингээ бичингүүд ингээ нэвтрхгээ гараад ирж байгаа. Нэвтрхтэр дарангууд одоо иргэн та регистрийнхаа дугаарыг эхлэв бичээд тэгээ өөрийнхөө утасны дугаарыг заавал тэр утасны дугаар бол заавал таны нэр дээр байх шаардлагатай. За тэгээд 8 оронтой код өгнө. 8 оронтой кодыг болохоор та тоо үсэг холилдсон энэ 8 оронтой тоо өгнэ. За тэгэнгүүт бүртгүүлэх буюу бүртгүүлэх дээр дарангууд одоо таны утсанд нэг удаа нэвтрэх код ирнэ. За тэр кодоор ороод та өөрийнхөө мэдээллийг шалгах бүрэн боломжтой байгаа. За статистикийн хэлцээс нээлттэй хаалганы өдөрлөгийг зохион байгуулж байна. Үүнд одоо аж ахуйн нэгжүүд удирдлагынхаа мэдээг онлайнаар шивэх заавар зөвлөгөө аваад мөн манай байгууллага дээр ирээд мэдээлэл шивж олно. За удирдлагын мэдээ нь болохоор мэдээ цэг 12 12 цэг имэн сайтаар шивэгдэх болно.
За интернет хөтөлч дээрээ хаягаа бичээд орноо. За тэгэхээр хэрэглэгчийн нэр дээр болохоор регистрийн дугаарын ард 3/1, 2/1 гэсэн дугаарыг өгж орно. За хэрэглэгчийн нууц үг дээр нь болохоор манай байгууллагаас үүссэн хэрэглэгчийн нууц үгийг бичээд нэвтрэх гэдэг товчоор цаашаа орноо. За ингээд орохлоор мэдээ тайлан боловсруулалтын систем гарна. Үүн дээр одоо энэ дээр болохоор тухайн улирлынхаа мэдээг шивнэ. За тэгчээд энэ доор нь болохоор өмнөх улирлын мэдээ харагдана. Эндээсээ болохоор нөгөө өссөн дүнгээ шалгана. За ажлагчдын тоо гэх мэтийн өмнөх улирлаасаа өссөн мэдээллүүдээ шалгах нэ. За тэгчээ мэдээлэл шивсний дараа энэ шалтгаан гэдгээс үйл ажиллагаа явуулахгүй гэдэг хэлбэрийг сонгож ээж илгээх гэдэг товчийг дарах юм байна. За илгээх товч дарснаар мэдээлэл нь алдаагүй бол амжилттай хадгалагдлаа гэдэг үг гарна. Мэдээлэл нь алдаатай бол улаан дэвсгэр дээр тэнд тийм тоо буруу байна, ийм мэдээлэл чинь буруу байна шүү гэж мэдээлэл өгөх юм байна. За тэгээ мэдээлэл засны дараа дахин илгээх товчийг дараад амжилттай хадгалагдлаа гэдэг товч гарч ирснээр таны мэдээлэл амжилттай шивэгцэн гэсэн үг. За тэгээ та бүхнийг мэдээлэл одоо онлайнаар бүгдээрээ хугацаанд шивхийг хүсэж байна. За мөн статистикийн хэлцээс сарын аян зохион байгуулж байгаа. Өнөөдрөөс эхлээд за үүнд бас шилдэг мэдээлэгч байгууллагыг шалгаруулахаар байгаа. Тэр аяны удирдамжтай бас та бүхэн манай сайтаар орж танилцахыг хүсэж байна. За статистикийн хэлцээс зохион байгуулж байгаа 7 хоногийн хугацаанд нээлттэй хаалганы өдөр зохион байгуулж байгаа. За үүнд аж ахуйн нэгжүүд маань ирээд мэдээлэл шууд шивэх заавар аваад шивж болно. Одоо та бүхэнд мэдээлэл шивэхэд нь одоо статистикийн хэлтсээс хөтөж ажиллана. Монгол улсад статистикийн алуу үүсэж хөгжсөний 95 жилийн ноён баярыг тохиолдуулан аймгийн статистикийн хэлтээс статистик хөгжилд хөтлөгч хүчийг сарын аяны хүрээнд олон үйл ажиллагааг санаачлан зохион байгуулж байгаа бөгөөд статистикийн нээлттэй хаалганы өдөрлөгийг 7 хоног зохион байгуулах тул аж ахуйн нэгж байгууллагын статистикчийг идэвхтэй оролцохыг уриаллаа. Аяны хүрээнд шилдэг статистикч засаг дарга 2-ыг шилдэг мэдээлэгч ихтэйд сургууль коллежийн оюутан болон ерөнхий боловсролын сургуулийн ахлагын сурагчдын дунд илтгэлийн уралдааны зэрэг олон арга хэмжээ зохион байгуулахаар төлөвлөсөн байна. Тус аян нь Улс бүс аймаг Сумбагийн төвшөнд олон улсын аргачлалаар боловсруулсан бэлтгэн гаргаж байгаа статистик мэдээллийн ашиглалт болон хэрэглээг эрчимтэй нэмэгдүүлэх, үйл ажиллагаагаа иргэдэд сурталчлах, статистикийн мэдээллийн ач холбогдлыг танилцуулах, цахим орчноос статистикийн мэдээллийг хурдан шүрх авах чадварыг сайжруулах, хэрэглэгчдийг нэмэгдүүлэх, байгууллагуудын хоорондын уялдаа холбоо болон салбарын хүний нөөцийн чадварыг нэмэгдүүлэхэд чиглэж байгаа юм а. MBC мэдээллийн хөтөлбөр бизнес мэдээгээр үргэлжлэж байна. Дэлхийн тэргүүлэгч брэндийг худалдаалдаг Next Electronics-ийн Увс аймаг дэх салбарын хамт олон салбар байгуулагдсан 5 жилийн ойн бэлэг барьж 10 дугаар сарыг дуустал хямдралтай бэлэгт явуултагаа зарлалаа. Нэг ширхэг бараагч бөөний үнээр авах боломжийг Next-ийн хамт олон олгож байна. Next худалдааны төвийн хамт олон 10 жилийн болон Увс аймаг дэх салбар байгуулагдсан 5 жилийн ойд зориулсан хямдралтай бэлэгт явуултагаа 10 дугаар сарыг дуустал зарлалаа. Next Electronics худалдааны төв нь дэлхийн тэргүүлэгч брэндийн цахилгаан бараа болон гэр ахуйн бүх төрлийн тавилгыг өнгө загварын өргөн сонголттой худалдаалдаг бөгөөд Увс аймгийн хэрэглэгчдэд зориулсан 5 жилийн ойн хүрээнд бүх бараагаа бөөний үнээр худалдаалж байна. За Next Electronics-ийн Увс салбар байгуулагдсны 5 жилийн ойг тохиолдуулна. Манай Next Electronics Увс салбар бүх барааг бөөний үнээр гэсэн шинэ урамшуул зарлаж байна. Энэ хугацаанд та бүхэн 10 дугаар сарыг дуустал Next-ийн 10 жил Увс салбарын 5 жилийн ойг тохиолдуулна. Бүх төрлийн цахилгаан бараа болон гэр ахуйн бүх төрлийн тавилгыг одоо хамгийн хямд бас хамгийн өргөн сонголт, хамгийн том биелэг урамшуултайгаар худалдаа авах боломжийг увсчууд та бүхэндээ олгож байна. Увс нутгийн ард иргэд та бүхэн Next-ийн Увс аймаг дэх салбар байгуулагдсан 5 жилийн ойн хүрээнд дэлхийн тэргүүлэгч брэндийн бүх төрлийн гэр ахуйн цахилгаан бараанаас нэг ширхгийг авсан ч бөөний үнээр авах боломжтой. За манай хямдралт худалдааны үеэр жишээ нь Samsung брэндийн бүр автомат угаалгын машиныг үндсэн үнээс нь 150 мянган төгрөг хямдруулад нэмэлт 3 бэлэгтэйгээр худалдаа авах боломжтой байна. Бүр автомат угаалгын машин аваад та индүүний тавиур, индүү агаар жишүүлэгч гэмэт багц 3 төрлийн бэлэгтэйгээр худалдаа авах боломжийг манай
Next-ийн 5 жилийн ойд зориулна хэрэглэгч та бүхэндээ олгож байна. За цахилгаан зуухнууд манай дээр хамгийн өргөн сонголтоор худалдаалагддаг байгаа. Европ болон Турк брендийн цахилгаан зуухнууд жишээ нь Хансагийн Герман брендийн цахилгаан зуухыг үндсүүнээс 100 мянган төгрөг хямдруулад нэмэлтээр 200 мянган төгрөгөнтэй цахилгаан махны машиныг бэлгэлж байгаа. За манай Next Electronics зурагтныг бол хамгийн өргөн сонголтоор оруулж ирж худалдаалдаг байгаа. 32 инчээс 55 инчийн хооронд бүх төрлийн смарт болон энгийн зурагтуудыг хамгийн өргөн сонголтоор худалдаалж байна. За энэ 10 дугаар сарыг дуустал жишээ нь 43 инчийн LED зурагт ердөө 599,900-аар худалдаж аваад нэмэлтээр 70,000 төгрөгөөнтэй ус зөвшөөрлөгч бэлгэнд байгаа. Мөн гэрийн зурагтаа одоо 32 инчийн зурагтнууд бол хамгийн хямд үнээр худалдаалж байна. 32 инчийн LED зурагт Солонгос брендийн LED зурагт ердөө 299,900 мөн 350,000 гэх мэт одоо брэндээс хамаарат маш өргөн сонголттойгоор хамгийн хямд үнээр худалдаалагдчихж байна. За цахилгаан бараанаас гадна гэр ахуйн тавилгыг бас манай Next Electronics оруулж ирдэг байгаа. Энэ 5 жилийн өмнө урамшуулт худалдааны үеэр тавилганууд маань бас онцгой хэмжирсэн маань. Жишээ нь энэ ор болдог бүйдэн байгаа. Ийм бүйд нь 999,000-аас 400,000-аар хямдраад ердөө 599,900 болсон байна. Орчин үед бол ийм минималист хэв маягтай тавилганууд хамгийн эрэлт хэрэгцээтэй болсон байгаа. За манай Next дээр Малайз брендийн цэвэр мод нь хамгийн авсарх нь одоо зочны өрөөний сандал ширээний ком гэхэд сая 700,000 төгрөгөөс 250,000-аар хямдраад сая 450,000 болж зарагдж байна. Манай Next Electronics-ийн 5 жилийн ойд зориулсан урамшуулт худалдаа маань энэ 10 дугаар сарыг дуустал байгаа. Нэг ширхэгч бараг бөөний үнээр худалдаа авах боломжтой, мөн бүх банкны лизингийн үйлчилгээнд хамрагдах боломжтой. Ингээд улсчууд та бүхнийг өргөнөөр ирж үйлчлүүлэхийг хүрж байна. Эрхэм хэрэглэгч та бүхэн Next-ийг зорсноор сүүлийн үеийн бүрэн автомат угаалгын машин, смарт телевизэр, модон чанартай ширээ сандал, хөргөгч, хөлдөөгч, тоос сурагч зэрэг бүх төрлийн барааг бөөний үнээр авах боломжийг Next-ийн хамт олон танд олгож байна. 10 дугаар сарыг дуустал явагдах хямдралтай бэлэгтэй худалдааны үеэр бүх банкны лизинг газар дээр нь бичиж үйлчилж байгаа тул та бүхэн өргөнөөр өвчлүүлнэ.